Сонгуультай холбоотой багц мэдээллийг та бүхэн үзэж байна. Өнгөрсөн 7 хоногт улсын хурал сонгуулийн хуулинда нэмэлт өөрчлөлтийг оруулсан. Ингэснээр 100% мажоритар системээр буюу жижиг 76 тойргоор 2016 оны их хурлын сонгуулийг зохион байгуулахаар болсон юм а. Ингээд сонгуулийн хуулийн гол гол өөрчлөлтүүд болоод сонгууль хэрхэн зохион байгуулагдах талаарх мэдээллийг одоо танд үзүүлье. Сонгуулийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулснаар намын жагсаалт байхгүй болж байгаа. Өөрөөр хэлбэл намын жагсаалтаар 28 гишүүн сонгогддог байсныг байхгүй болгож байгаа юм а. За ингэснээр энэ удаагийн сонгуулийг нэг мандаттай 76 тойргоор явуулахар болсон хамгийн гол өөрчлөлт байсан. За дараагийн нэг өөрчлөлт нь эмэгтэйчүүдийн квот 30% байсныг 20% болгож бууруулсан. Мөн нэр дэвшүүлэх ажиллагаа 5-р сарын 5-наас эхлэх байсан ч энэ сарын 23-ны өдөр болгож хойшлуулсан. За ингэснээр улс төрийн нам эвслүүд 5-р сарын 23-наас эхлэн 5 хоног багтаан улсын хурлын сонгуульд өрсөлдөх нэр дэвшигчдээ тодруулах бол за сонгуулийн хороодыг санал хураахаас 37 өдрийн өмнө байгуулах үүргийг сонгуулийн ерөнхий хороо хүлээж байгаа юм аа. Нэгдүгээрт одоо тогтолцоо системийнхэн асуудлыг өөрчилсөн хол нүг байсан бол одоо дамжиртаар явуулсан тийм ээ. Энэ л хамгийн том өөрчлөлт. Энтэй холбогдол үндсэндээ техник гэж хэлж болохоор нэмэлт өөрчлөлтүүд сая цэцгийн дүгнэлтийн дагуу улсын хурл сонгуулийн хуулинд оруулсан. Монгол Улсын их хурлын гишүүнийг шууд сонгох ёстой гэсэн үндсүүлийн заалттай зөрчилдөж байна гэж байгаа учраас хууль өөрчлөгдсөн. За үүнийг дагаад бол сонгуулийн хуульд нэлээд олон нэмэлт өөрчлөлтүүд орж дахин тойргийн хуваарлалт явагдах амиг орон нутгуудын тойргийн одоо 28 судлыг дахин хуваарлах гэдэг ингээд янз бүрийн асуудлууд гарч ийн. Тэгээд энэ асуудлууд одоо 3-р өдөр гэхэд би ойлгож байгаа эцэслэгдэх байхаа гэж бодож байна. Жижиг 76 руу явснаар мөнгөний сонгуул болчих вэ гэдэг, мөнгө бүх асуудлыг шийдчих вэ гэдэг ийм боломжлыг би бол бас бодох ёстой зүйл гэж бодож байна. Сонгуул олоход 2 сар хүрэхгүй хугацаа үлдээд байгаа үед хуулинд олон өөрчлөлт оруулбал сонгуул хугацаанд амжихгүй бах магадлалтай. ЭМС намууд зөвшөлдөж зөвхөн цэцгийн дүгнэлтэд холбоотойгоор дээрх өөрчлөлтүүдийг оруулсан гэж тайлбарлаж байгаа юм. За ямар ч байсан 2016 оны улсын хурлын сонгуул жижиг 76 буюу 100% мажоритар системээр явахаар болсон. За одоо улс төрийн намууд жагсаалтын 28 мандата хаана хуваарлах вэ гэдгийг энэ 7 өнөгтөө багтаан шийдвэрлэх шаардлага тулгараад байгаа юм аа.